Хараа. Хоёул зүгээрээ ч гоё кино үзэл та. Тэгээл л да хайраа. Ямар кино үзэх вэ? Өө ямар ч яах вэ? Чи өөр юм бид. За тэгвэл харин гоё инээдмийн кино үзье заяо. Хөө хараа. Инээдмийн кино чинь шал тэнэг штэ. Өөр юм үзье. Тэгвэл гоё аим шиг кино үзэж гоё эдсээс сэргийх юм. Аим шиг кино үзэхэр айгаад байт юм аа. За тэгвэл гоё ардл явдал кино тавьж заяо гоё кайф авъя. Ардл явдалтай кино чинь шал тэнэг жоо өгч штэ. Гэхдээ хайраа тэгээ ямар кино үзэх гээд байгаа юм бэ? Ямар хэцүү юм бэ? Ямар ч яах вэ? Өөрөө л мэдээч штэ. Хөө хайраа. Би өсөөд ин. Хоёулаа хоол захиалж идэх үү? Тэгэл л хайраа. Ямар хоол идэх вэ хайраа? Өө ямар ч яах вэ? Чи өөрөө л мэд. Хоёул ойр пицца идэв юм чи гоё пицца захиалж идэх. Пицца муухай. За тэгвэл гоё chicken идэх юм уу? Өчтөр chicken идсэн штэ. Аа. За тэгвэл гоё солонгос хоол идэ. Солонгос бол жоохон сонин байд юм аа. Өөр мэд юм. Аа за тэгвэл хятад хоол идэх болж байна. Хятад бол муухай. Аа тэгээ юу идэх гээд байгаа юм бэ? Ямар хэцүү юм бэ хайраа? Өө чээсэн яах вэ? Өөр л мэдээ чи. Хөөе хайраа. Чи түрүүнээс хойш юу идээд байгаа юм? Нөгөө Моринагагийн бичэн шүү дээ. Амар гоё амттай. Японы эрүүл амттай. Тийм үү? Тэгвэл би наадах жил идчихээ л та. Гоё харагдчих шин. Халиа аваад ир. Чи ер нь шал мангар юм. Түрүүнээс хойш олон юм ярьж байгаа зүгээр л энийг өгчихгүй. Шал тэнийг. Ха? Аа? Оо яг гарч ин гарч ин андаа одоо удахгүй за. За. Хайраа болж гин үү? Харин ингээ гарчвал яах вэ? Оо яг болж ин болж ин хайраа. Гэс гарыг. Ингээ гарахаар чинь бас халууцах юм шүү. Сахиучан халуун шүү дээ. За эсвэл тэгвэл нөгөө нэг гоё нимгэн цагаан цамц өмсч үчтэй. Нимгэн цагаан замсан өмсгөр чинь даарна шүү дээ. За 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 тэгвэл эсвэл нөгөө нэг чамд гоё як байдаг шүү дээ хайраа. Тэр як өмсчих за. Яг чи намайг жоохон хүүхд чинь харагдуулаад идэв шүү дээ. За эсвэл тэгээд нөгөө нэг гоё том хүн шиг харагдуулдаг пижако өмсчихгүй юу та хайраа. Пижак чи уулзалтанд явахдаа өмсдөг. Чи өдөр ямар уулзалтанд явах ч юм уу? Хайраа тэгээ яг юу өмсөх гээд байгаа юм бэ? Ямар хэцүү юм бэ? Юу ч хийсэн яах вэ? Өөрөө л мэдээч тийм. Би өөрөө мэдчихүү. Ха? Хайраа. Миний аам цангаад энэ чи уух юм аваад ирж. Хайраа өглөө очихдгүй харин унтж штэ. Оо миний аам цангаад энэ штэ. Тэг юу уух юм хайраа? Юу ч яах вэ чи өөрөө мэдээ аваад. Тэгвэл ус аваад ирээ за. Би ус уухгүй. Ус уухаар шүн шээс хүрээд идэв. Аа за эсвэл газ дундаа аваад ирээ. Газтай ундаа уухгүй. Газтай ундаа уухаар гиз дүүрээд идэв. Аа хайраа ямар хэцүү юм бэ? Эсвэл бол грацтай юм аваад ирэх үү? Гараацтай юм уухгүй тэгэхээр тасарчаад идэв. Йоо тэгээ юу уух юм бэ? Ямар хэцүү юм бэ чи? Юу ч яах вэ? Өөрөө мэдээл аваад ирээч тээ. Өөрөө мэдээд аваад ирээ. Тийм. Би өөрөө мэдээд аваад ирээ зөө. За. Чи олон юм ярихгүй шүү дээ. За хурдлаарай. Хэсэг хугацааны дараа Мээр. Өө би чамайг уух юм гэж яхад юу чихэр аваад ирж байгаа юм. Хайраа наадах чи Маринага Рамюн гээд ундаа ийм чихэр шиг болгоцсон бохгүй юу? Э? Наадах чи биш үү? Шүн шээс мессеж өрөхгүй амны чин цангааг тайлан тэгэд амар гоё ирч хүчтэй болгодог. Тийм үү? Нэрч гоё юм уу? Гоё. Хөөе. Нэр миний ам цангаа болчихлоо шүү. Тэгин шүү. Чи тэгээд альтруул энийгээ зүгээр авчираад өгчихгүй баах юм асуугаад хүний нойр сэргээгээ айчих юм. Яв чи. Юу? Тэр буудан дээр унт. Яв чи. Аа?